Энэ удаагийнхаа бичлэгээр 2018 онд нээлттэй хийсэн энтхэгийн учир битүүлдэг гэмтрэг төрлийн энд хайдхун киног товчлон ярьж өгөхөөр сонголоо. Санхүүгийн салбарт 15 жилийн туршлагатай очир ундраа онзэ банк бос санхүүгийн байгууллагын хэлбэршүүлсэн судалгаатай шуурхай зээлийн нөхцөл сайжирч хэмжээ 80 сая төгрөг хугацаа 36 сар боллоо. Бүтээгдэхүүн үйлчилгээний дэлгэрэнгүй мэдээллийг 75-75-18-18 дугаараас лавлан өөрт ойр байх салбарт хандан үйлчлүүлээрэй. Пуна хотын захад нэгэн тариачин туулаа ангуучилж байгаагаар кино хэлдэг. Тэрээр араас нь буу барин хөөж түүнийг онлоод буун дуу сонсогдсоноор дэлгэц харанхуйлна. Пуна хотын хаа нэгтээ Акаш хэмээх авьяаслаг хараагүй төгөлдөр хуурч амьдрдаг. Тэрээр хөгжлийн бэрхшээлтэй ч ганцаараа амьдрна. Акашиг хараагүй биш гэж боддог нэгэн хүү түүнийг байнга шоглодог байлаа. Хүүхэд өөрийнхөө зөв гэдгийг батлах гэж байнга оролдох боловч хараахан чадаагүй. Нэгэн өглөө Акаш нөгөө хүүд урдих шигэ шоглуулсныхаа дараа хөгжмийн дэлгүүрт очив. Акаша сарын дараа Лондон руу нүүж алдартай пабад ажиллахаар төлөвлөж байгаа юм. Дэлгүүрийн эзэн түүнийг агуу хүн гэж боддог ба хараагүй байх нь түүнийг амьдралаа өөрчлөхөд нөлөөлөхгүй гэж боддог байлаа. Энэ бол Болливуудын жүжигчин Асан Прамод Сенха. Тэрээр залуу ихнэр Симитэг Пуна хотын тансаг хороололд амьдардаг. Хэдийгээр насны зөрүүгийн улмаас байнга шөөмжлүүлдэгч тэд аз жаргалтайгаар гэрэлжээ. Симигээс гадна Прамодын цорын ганц гэр бүлийн гишүүн бол түүний өмнөх гэр бүлээс төрсэн охин Дани юм. Тэр хосуудтай хамт амьдардаггүй ч хаяа нэг уулздаг байлаа. Нэг өдөр Акаша зам хөндлөн гарах гэж байгаад мопедд мөргүүлдэг. Жолооч нь Софи хэмээх бүсгүй байсан ба Акашиг босгоход нь туслаад уучлалт гуйж түүнийг хоолнд урилаа. Тэд хэсэг хугацаанд ярилцаж Акашиг төгөлдөр хуурч гэдгийг мэдээд Софи түүнийг эцгийнхээ ресторанд тоглохыг урина. Тэр өдрийн орой Акаш гэртээ буцаж ирээд нүднээсээ линзээ авдаг. Энэ үед тэрээр хараагүй мэт жүжиглж байсан нь тодорхой болно. Тэр хараагүй мэт амьдрснараа орчлонгоос тасарч хөгжмийн мэдрэмж төсөөллөө олж авдаг байна. Тиймээс тэрээр сүүлийн хэдэн жил хараагүй мэт амьдарч өөрийн карьераа бүтээж байжээ. Маргааш нь тэр анхудаа Софигийн ресторанд очиж төгөлдөр хуур тоглов. Хүн бүр түүнийг хараагүй гэж бодож байсан учраас маш өндөр сэтгэгдэл төрнө. Парамод ч бас санамсаргүй тохиолдлоор ресторанд байж таарснаар түүнд ч бас Акашин тоглолт маш өндөр сэтгэгдлийг төрүүлжээ. Түүний болон Сими хоёрын хурмын 3 дахь жилийн хэдхэн хоногийн дараа болох бөгөөд тэрээр эхнэрээ амьд хөгжмөр гайхшруулахыг хүсэж байв. Улмаар Акаша тэдэнд зориулж тоглож өгөхөөр ойн баярт нь очихоор амладаг. Жүжигчин ойн өдрийг гинтийн бэлэг болгохыг хүссэн тул эхнэртэй хотоос гарна гэж худал хэллээ. Хэдийгээр Сими бухимдсан ч нөхрөө завгүй хүн гэдгийг ойлгоно. Софи Акаши хоёр гэрт нь ирэхэд бороо их орж исэн тул Акашигийн гэрт нь үлдэхээсөө аргагүй болов. Тэгээд Софиг хуцаа солиход Акаш харахгүй байгаа мэт дүрсгэн. Өнгөрсөн хэдэн өдрийг хамтдаа өнгөрүүлсэн тед маш дотн болсон байлаа. Дараа нь тед жан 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 жан. Дараагийн дүр зураг дээр Акаш Прамодын гэрийн хонхыг нь дарна. Сими хаалгыг онгойлгоод нөхөр нь гэртэ байхгүй байгаа тул буцаж явахыг хүсв. Акаши түүнийг гэртэ байх л ёстой баймаар юм гэсэн ч Сими үгүйсгсээр. Гэсэн хэдий ч хажуугийн хөршөө тэднийг харахад Сими дэвгүй санагдаж Акашиг дотогш оруулдаг. Тэгээд Акаш төгөлдөр хураас сэтгэл хангалуун тоглож байхдаа шалан дээр Прамодын цогц байхыг анзаарав. Хэдийгээр тэр маш ихээр цочирдсан ч хараагүй мэт дүрээ эсгсээр үргэлжлүүлэн юуч болоогүй мэт төгөлдөр хуураа тоглоно. Сими нөхрийнхөө цогцыг тоосон шинжгүй Акаш хараагүй болохоор сэжиг авахгүй гэж бодож байлаа. Хэсэг хугацааны дараа Акаш угаалгын өрөө рүү явснаар нас барсан хүнийг бүтнээр нь хардаг. Тэр юуч хараагүй мэт царайлж угаалгын өрөө рүү ороход дотор нь эрэгтэй хүн нуугдаж байгааг анзаардаг. Акаш мөн түүний өмнө бие засаж сандарч байгаагаа мэдгэдэлгүй төгөлдөр хуурлууга боцов. Үйл явдал урагшилж Сими болон үл таних эр Прамодын араар нууц амрагийн харилцаатай байсныг нь харуулна. Прамод гинтийн бэлэг барихаар хотоос гарна гэж худлаа хэлсэн байсан тул Сими нууц амрагтайгаа байж таарчээ. Улмаар Прамодод баригдсандаа тэд сандарч түүнийг буудан хөнөөсөн байна.
Акаш үргэлжлүүлэн тоглож байх хооронд алуурчид замбраагүй байдлыг цэвэрлэж, Прамодын цогцсыг чам даанд хийдэг. Дараа нь Семи Прамодтай ярилцаж байгаа дүрсгэж Акашиг одоо явж болно гэж эйлдгээр сануулна. Акаш төгөлдөр хураа тоглож дуусаад баяртай гэж хэлснээхээ дараа гарч ирэв. Тэр бүх зүйлээ авч гарсныхаа дараа юу хийхээ шийдхийн тулд хэсэг хугацаанд гадаа суудаг. Гэтэл түүн дээр суглааны дасалбар худалдагч Сакху ирээд түүнд такси дуудаж өгөхүү гэж асуулаа. Таксины жолооч Мюрли Акашиг байнгын үйлчлүүлэгч гэдгийг нь таньж хүсэлтийнхэн дагуу цагдаагийн хилтэст авчирдаг. Акаш харсан зүйлээ цагдаа тэлэхээр шийдсэн боловч яг хэлэх гэж байхад нь цагдаагийн ахлах байцаагч Манохар ирнэ. Тэр Семигийн алалгын хам саатан байлаа. Улмаар Акаш ярианыхаа дундуур гацаж ирэн муурныхаа үхлийн талаар гомдолж байгаа дүр үзүүлдэг. Манохар түүнийг шууд таньж үхсэн муурны тухай яриан үнэн эсхийг мэдхийн тулд гэртэн цуг ирнэ. Тэрээр мөн Акашиг үнэхээр сохор эсэх, Прамодын үхлийн талаар мэдээгүй эсхийг шалгахаар шийддэг. Тиймээс тэр түүн рүү хутах шийдсэн ч Акаш цочирдсангүй. Байцаагчийг гарсны дараа Акаш ажилдаг ресторан руугаа явах ба тэр сэжиг төрүүлэхгүй тулд хэвэн байх ёстой гэдгээ мэдэж байлаа. Гэтэл Семи мөн ресторанд ирсэн байх бөгөөд нөхрийгөө ажилдаа явсан гэж хүмүүст хэлнэ. Маргааш өглөө нь Прамодын үхлийг дээрмийн хэрэг хэмээн мэдээгээр цацав. Түүнийг гүүрэн дээр машиндаа үхсэн байхыг олсон бөгөөд цаг үнэт эдлэл зэрэг нь алга болжээ. Ингээд алалгын хэргийг илчлүүлэхгүй тулд Манохар хэргийг өөртөө авсан байна. Мөрдөн байцаалтаар Прамодын охин Дани Семи Акаш нарыг цагдаагийн хилтэст дуудлаа. Дани аавыг нь хөнөөсөн гэдгийг мэдхгүй Семигээс тусламж хүснэ. Энэ хооронд Акаш үннийг хэлсэнгүй. Учир нь тэр Прамодчиг алуулна гэдгээс айна. Оршуулах хяслал дээр Акашиг хохрогчийн гэрт ирж байхыг харсан тэдний хөр шатагтай цагдаа дээр очино. Тэр хохрогчийн нас барсан өдөр хөршийнхөө байрыг ажиглаж байсан бөгөөд болсон явдал нэг л сэжигтэй байгааг мэдэж байв. Харин Семи настай эмэгтэйг энэ хэргийн талаар мэдээлэл өгвөл асуудал гарна гэж боджээ. Тиймээс дараа нь гэртээ ганцаараа байх үед нь тэр түүнийг тахтан дээрээс дүлхэж хөнөөдөг. Гэтэл Акаш дахиад л санамсаргүй байдлаар уг явдлын гэрчин болж хоёр дахь удаага юу ч хараагүй мэт дүр эсгэхээсөө аргагүй хүрнэ. Тэр хурдхан гэрлүүгөө очоод Софи руу залгаж түүнд бүх зүйлийг хэлэхээр шийдэв. Энэ үед өнөөх хүүхэд түүний бичлэгийг хийнэ. Гэтэл Софиг ирэхээс өмнө Семи гэрт нь ирж Прамодын оршуулах ёслолоос түүнд амттан авчирч өгдөг. Акаш түүнийг дотогшоо оруулж кофе хийж өгөөд эргэж харвал Семи сүнсний баг зүүсэн байлаа. Семи түүнийг цочоож хуурчгоо эсхийг нь мэдхийг хүссэн ч тэр түүнд ямар ч хариу үйлдэл үзүүлсэнгүй. Тэднийг ярилцж байх үед Семи түүн рүү буу чиглүүлснээр Акаш баригддаг. Тэр алалгын талаар хэнт ч хэлэхгүй тэр даруйхан Лондон руу нүүнэ гэж тангаргална. Гэтэл түүний толгой нэргэж ухаангүй газарт ундаг. Семигийн түүнд авчирсан амттан нөлөөлсөн бололтой. Софи Акаштай уулзахаар ирэхэд хөрш хүүхэд түүнийг хараагүй гэдг нь худлаа болохыг батлах бичлэгийг үзүүлв. Улмаар Софи ууртайгаар түүний хаалгыг тогшоход хагас нүцгэлсэн Семи ухтан авлаа. Семи ухаангүй хэвтэж байгаа Акаштай унтсан мэт дүрсгэн. Зүрх нь шархалсан Софи ууртайгаар гарч явсны дараа Акаш хідэн цагийн дараа нүдэнд нь хачин мэдрэмж төрснөөр сэрдэг. Тэр нүдэн нээгээд юу ч харахгүй байгаагаа олж мэдв. Семи түүнийг одоо жинхнээсээ сохорсон болохоор үннийг хэлхийг оролдсон ч хүмүүс түүнд итгэхгүй гэж тооцоолжээ. Акаш Софи руу уцтаж тусламж хүссэн ч тэр дугаарыг нь блоклсноор түүнд ямар ч сонголт үлдсэнгүй. Энэ хооронд Манохар Семи хоёрын хооронд зөрчилдөөн үүсч Манохар Акашиг сохолхын оронд алсангүй гэж уурлана. Семи өөрийгөө цуврал алуурчин биш гэж маргаад түүнийг ажлаа дуусгахаар явуулав. Улмаар харанхуй болж байх үед цагдаа орж ирээд Акашиг боомлж алахыг оролдоход Акаш тэмцэлцсээр түүнийг шархтуулан зүгтж чадна. Гэсэн хэдий ч тэрээр жинхнээсээ хараагүй болсон тул ойр орчмын газраар явхад бэрхшээлтэй байв. Өглөө нь тэрээр эмч Сувами, таксины жолооч Мюрли, суглааны дасалбар худалдагч Сакху нарын хажууд эмнэлэгт сэрнэ. Тэд түүнийг өчигдөр шөнө гудамжнаас олж эмнэлэгт хүргэсэн байна. Эмч Сувами Акашийн хүсэлтээр нүдний эмчтэй цаг товлоо. Түүний хамгийн түрүүнд хийх зүйл бол нүдээ шалгуулж дараа нь эх орноосоо зүгтэх явдал юм.
Гэсэн хэдий ч цаг хугацаа өнгөрсөн ч түүнийг огт эмчэд үзүүлсэнгүй. Гадаа Сакхо мөрлөө болон эмч нар авах гэж байгаа мөнгөнийхөө талаар ярилцсан. Тэд Акашин эргэтнийг нь хар зах дээр зархаар төлөвлөжээ. Учир нь тэр гэр бүлгүй болохоор яг тохиромжтой. Тэд түүнийг эмнэлгийн орон дээр хөвтүүлэхэд Акаш тэдний хагалгааны тухай ярьж сандарч байгааг сонсов. Тэгэд тэд түүнийг хорж ямар нэгэн муу зүйл хийхээр төлөвлөж байгааг ойлгоно. Удалгүй тэд түүнийг нойрсуулснаар Акаш ухаан алтхаасаа өмнө Сакугийн гаран дээр Шива бурхны шивээс байгаа тухай хэлж амждаг. Улмаар Акашт энэ шивээсний талаар хинч хэлээгүй тул гурвуулаа цочирдолд орлоо. Тэд үүнийг бурхнаас ирсэн дохио гэж бодон төлөвлөгөөгөө цоцлохоор шийдлээ. Сэрсэн даруйд Акаш өөрийгөө алагдах ч гэж хэлв. Нөгөө гурав түүнээс үнэхээр хараагүй эсхийг асуухад Акаш тэдэнд мөнгө олох илүү сайн аргыг санал болгоно. Учир нь тэд мөнгө авчхад амийг нь өршөөж явуулна гэж найдана. Дараа нь тэр тэдэнд манаухаар семинар жүжигчин нөхрөө хэрхэн хөнөөсөн тухай бүгдийг ярьдаг. Харин алуурчныг шантаачилснаар тэдэнтэй хуваалцах боломжтой сая доллартай болно гэж тэр нэмч хэлдэг. Үүнийг сонсоод тэдний нүдэнд мөнгө харагдаж тэд Акашид туслахаар шийднэ. Дараагийн дүр зураг дээр Симиг гэрте буцаж ирэхэд Акаш Данитай хамт төгөлдөр хуур тоглож байв. Сими Акашиг хараад гайхаж үннийг нь илчлэхгүй гэдгээс сандарна. Тимээс тэр хурдан манаухаар руу уцтаж түүнийг нэг газар ирэхийг хүсэв. Үүний дараа тэрээр Акашиг манаухаар руу хүргэж алах зорилгоор машинд нь суухыг санал болгодог. Замдаа Акаш түүнээс амаа хэмхэж явхаа амлах бөгөөд хариуд нь эвэрлэг бүрхөвч шилжүүлэн суулгах мис засал хийлгэхийн тулд 10 сая рупий шаардна. Гэтэл Сими түүнд мөнгө өгөхөөс татгалцсан ч Акаш аль хэдийн нөөц төлөвлөгөөтэй байлаа. Мөрлигийн такси машиныг хааж зогсооход Акаш Симиг сатарсан үед нь ухаан алдуулав. Дараа нь тэд түүнийг барьцаалж манахаараас Симигэр солилцоо хийж асар их мөнгө нэхэхээр төлөвлөжээ. Дараа нь Акаш манахарын эхнэр Арасика руу уцтаж түүнд бүх зүйлийг хэлнэ. Тэгээд нөхрийнхөө нэр хүндийг унгаахыг хүсэхгүй байгаа бол маргааш гэхэд сая рупий өг гэж шаардлаа. Уурлсан Арасика ариул ухаанаа алдаж нөхрөө алхаар занал хийлэх ба дуудлага ирснээр болдог. Цагдаа нар Семигийн машиныг гутал хитвчтэй нь гүүрэн дээрээс олжээ. Нөхцөл байдлыг дүгнвэл Сими амиа эгүүтгсэн мэт харагдахаар байлаа. Расика эцэст нь тайвширч асуудлыг шийдэх арга замыг бодож эхлэв. Энэ хооронд Сими тэдэнтэй хамтран ажиллахаас татгалзана. Симиг айлгахын тулд эмч түүний цусыг нь авч түүний бөөрийг нь зарна гэж сүрдүүлдэг. Орой манахаар барьцааны төлбөр болгон дүүрэн мөнгөтэй ирлээ. Төлөвлөгөөний дараагийн алхмыг хэрэгжүүлэх гэж байхад Сахку Мюрлий хоёр Акашаас урвсан байв. Тэд түүнийг сандалт хүлж төлөвлөгөөгөө бийдан хэрэгжүүлэхээр гарч явлаа. Тэд Акашаас урваж бүх мөнгийг өөрсдөө авахыг хүсжээ. Энэ үед Акаша Семи хоёр яг адил барьцаалагдан нэг өрөөнд хоригдоно. Сими нөхцөл байдлаа ярин инээж түүнийг азгүй амтан гэж дууддаг. Гэтэл Акаш эргэн хараад түүнд хамгийн их айх ёстой хүн нь чи өөрөө гэж хэллээ. Учир нь яг одоо Сими манахарын хувьд хамгийн хүнд дарамт нь болж байгаа. Тиймээс дарамттай асуудлаа шийтгэхэд хамгийн тохирсон арга бол Симиг алах явдал гэж хэлдэг. Энэ хооронд эмч Симигийн цусны шинжилгээг үзнэ. Шинжилгээний хариуг хараад түүний царай нь гэрэлтэж хурдхан түүнтэй уулзахаар явлаа. Мөнгө нуусан газраас Мюрли мөнгийг авсан ч манахаар зогтож амжаагүй байхад нь түүнийг буудна. Улмаар Сакху сандарч манахарыг захилгаан шатанд гацааж орхиод шууд л цүнхтэй мөнгийг хулгайлдаг. Дараа нь тэр Мюрлийг эмлэгт хүргэсэн боловч түүнийг аврах боломжгүй болжээ. Баса тэрээр хулгайлсан мөнгө нь хуурамч мөнгө болохыг олж мэднэ. Энэ хооронд Сими гарынхаа хүлээсийг тайлж Акашиг алахар дайрсан боловч эмч Суами саад болно. Эцэст нь тэд тэмцэлдэж Симиг ухаан алдуулдаг. Дараа нь эмч түүнийг машины ачааны тээш рүү оруулаад Акашитай хамт Мумбай руу явлаа. Замдаа эмч Симиг BRH сөрөг цусны бүлэгтэй бөгөөд энэ нь маш ховор байдаг гэж тайлбарлана. Маш баян хүний охинд Сими шиг хүний ээлэг хэрэгтэй байгаа тухай бас хэлдэг. Хэрвээ тэд түүний эргэтнийг зарвал 50 сая гаруй доллар олох болно. Акаша тэн хагасаар нь хүссэн бүхнээ хийж чадах ба бүр эвэрлэг бүрхүүл шилжүүлэн суулгах мис засалч хийлгэж болно. Гэсэн ч
Өвчтөгнийхэн төлөө семиг алах хэрэгтэй болох тул Акашт тимч таатай санагдсангүй. Үйл явдал гинэтэ 2 жилийн дараах руу шилжих ба Софи Европт амарч Акаштай учирсан таагүй дурсамжаа мартан аз жаргалтай байлаа. Гэвч нэгэн пабын гадаа байх түүний зургт хууцыг хараад өнгөрснөө эриг нь сандаг. Тэрээр олон жилийн өмнө төсөөлж байсан шигэ гадаадад төгөлдөр хуур тоглож байлаа. Софи түүнтэй уулзахад Акаш өртөн тохиолдсон бүх зүйлийг түүнд ярьдаг. Үйл явдал ухарч эмч Суами Акаши хоёр тээшэндээ Суими Кийн Мумбай руу машинаар явж буй хэсэгт буцаж ирлээ. Гэтэл эмч Семид дахин нэг тайвшруулах тун хийхээр машинаасаа буудаг. Гэвч тэр Семигийн дайралтанд өртөж амиа алдана. Тэгээд Семи Акашиг машинаасаа буухыг шаардаж түүнийг орхин явжээ. Семиг машинтайгаа хөдлөөд удаагүй байтал буундуу сонсогдов. Энэ буундуу бол киноны эхэнд тариачин туулаг алах гэж буутсан буундуу юм. Улмаар туулаа үсрэхдээ Семигийн машины шилийг мөрөгснөөр тэр замын хажуу руу онхолдож машин нь дэлбэрснээр Семи нас барсан байна. Ингээд Акаш автобуснаас сууж Мумбай руу очиод найзынхаа тусламжтайгаар Лондон руу иржээ. Тэр цагаас хойш энэ пабад ажиллаж байгаа. Тэр Софиг үзүүлбэртэй урих боловч Софи маргааш өглөөнө онгоцонд суух ёстой байв. Тиймээс тэд холбоотой байж өөр өөрийн замаар амьдрахаар тохиролцсон. Эцэст нь Акаш гудамжаар алхаж явахдаа замдаа таарсан Лазиг таягаараа цогсноор кино төгсдөг. Санхүүгийн салбарт 15 жилийн туршлагатай Очир Ундраа Онзэ банк бос санхүүгийн байгууллагын хэлбэршүүлсэн судалгаатай шуурха зээлийн нөхцөл сайж ирч хэмжээ 80 сая төгрөг, хугацаа 36 сар боллоо. Бүтээгдэхүүн үйлчилгээний дэлгэрэнгүй мэдээллийг 75 75 18 18 дугаараас лавлан өөр дөр байх салбарт хандан үйлчлүүлээрэй.